Ингээд би энэ гурван гişинд одоо нэг хаяа очрагийн өндөр насттай хүмүүсийн төлөөлж энэ гурван ташаар асуусан. Энэ гурван ташрыг би гурван гişинийг задах гэж явчихсан. Учир нь бол хурдан мороор бол гараа сайтай бол арай сайн байдаг. Тэгээ гурван гişинэ тархилж гараад тасалт дээрээ ороороо гэж хэрэгэ гин гурван гişин. Тагурманууд бол айнхтай танигдсан шилдэг хурдан морьднууд шилдэг төрийн жишээтүүд ийм учраас дараагийн сонгуульд бид сааж уух нь дамжиггүй. За миний хэрэгч бол ганцхан юм ороод байгаа. Та бүхэн бушуухан гарч ажиллая. Өөр миний өрөөд услаад тоошоо тодорхой хэлсэн шүү дээ.